Хүчтэй. Анхны хайр ариу. Хайр ариухан гэж. Мөн мөн бай. Анхны За, сайн байна уу та? За, сайн байна уу? Яа. Та ч одоо энэ сумын төвийн клубын шалыг нэрээ пөөх бүр нүүр харагдаж штэ энэ чинь. Аа? Одоо эмээгийнх нь ажил юм да. За, тийм ээ, тийм. За. Та яасан, хүн амьтанд дурласан юм уу юу? Яасан? Юу яасан гэж? Аа, цэцэг барьсан. Анхны хайр хүчтэй энэ тэр гэдэг дуулаад байсан даа сая. Яа, ямар аймар юм бэ? Хөгшин настай хүнтэй замбраагүй юм яриад байгаа чи. За, тоглосон юм аа, тоглосон юм. Мөн могоо та жоохон нас намандаа байгаад өгөөч. Яава? Юу яав гэж. Хаан зодоон зохион болно. Дандаа таны нэр тэнд явж явах юм. Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм гэж. Та одоо яаж байгаа юм? Аа? Тэр өчигдөр хошууныхаа ганц аварга бөхийг барьж аваад зодчихсон байх юм. Яадгийг? Юу гэсэн үг юм? Тэр чинь миний хүүг дээрлэх гээд байгаа юм шүү дээ. Савл хийвэл дэлгүүр яваад ир. Одоо миний хүү ямар зарцсан уу? Үгүй та Тэгээ би салах гээд дундуур нь нэг мэтэд барьж аваад нүдсэн сууж байгаа байхгүй. Үгүй та одоо тэр дэнхийсэн хар юм аа юуг нь өмөөрдөг юм бэ? Нялх юм. Нялхаа. Тэгэхгүй яадаг юм чи. Хээ. Ээж нялх хүрээлээ. Ээ, бурхан минь ээ. Ээ Нялх юм, нялх юм, нялх юм. Дугуй байгаа шүү дээ. За. Та одоо энийг юунд нь эрхлүүлдэг юм бэ чи? Эрхлүүлнэ шүү дээ. Хүний ганц юм чи. За. За, тэр яг уу. Одоо наа чи бас энэ хотын төвийн нэг сайхан урлаг соёлынх манай энэ сумын клуб дээр ирж тоглох гэж байна. За. Яашгүй. За, миний хүү нөгөө захиа занаа бичээнээс ажил чинь бүтсэн байж тээ. Харин тэгсэн байна ээжээ. Яашгүй. Юу яриад байгаа? Юу? юу? Энэ яхаараа бүтээдэг. Би бүтээчээд ирж байна. Чи юу бүтээд юм бэ? Даргаа. Аа. Би захиа занаа бичээд бүтээсэн шүү дээ. Тэрнээс гадна та одоо ингээд манай сумынхан бүгдийг цуглдсан байх үед нь та надаа нэг одон медаль юм уу нэг шагналаар намайг шагнаж болохгүй юм уу? Чи одоо ямар хайшаа бэ? Юу хийсэн гэж одон медаль авах гээд байгаа? Зөндөө юм хийсэн чи одонгоор шагнчихад яадаг юм бэ? Хөш одонгийн чинь байж тээ, зүгээр хүн авдаггүй юм. Сайхан дуулдаг, хуурдаг, бүжиглээд олон жил ажилласан хүнд над одон тэмдгийг өгдөг юм заа юу? Би 22 жил энэ сумын улаан булангийн төлөө зүтгэж явлаа шүү дээ. За яаж? Би чи одоо 22 жил дөрвөн тоглолт хийсэн. Тий. За ямар тоглолт хийсэн юм? Авьяас асгарсан шөнө 2011 онд тий. Тий. 13 онд Санахын гэгээ. Па. 14 онд Чонын улаан ба хэн сэтгэл. Пүү, ямар сүртэй нэртэй юм бэ? 15 онд Энгэрийн минь цоолоод өгөөч. За. 17 онд одоо болчихжээ гэдэг тоглолт хийсэн шүү дээ. Яа. Энэ тоглолтынхоо нэрээр юм авъя гэж хэлээд байгаа шүү дээ. Тэгээд одоо хамгийн гол наа тоглож хүн үзсэн юм уу? Би л сонсоогүй юм байна. Та өөрөө аймгийн төв мөмрөө явчихсан найруулагч аа. За. Би тэг чи одоо ам гэж байхгүй. Тэрнээс гадна одоо тэр урлаг соёлын энэ гадаа эрх төгсөж байгаа заа юу. За. Ээдээ маш сайхан угтаад аваачаарай. дээ. За, тайвшир. Орон даяараа үндэсний урлаг соёлыг сурталчлаад учиртай гурван толгой дүрийг бүх сум хошуудаар тоглож байгаа, ойлгосон уу? Одоо төвөөс манай тоглоно. Тэгээд хүүшээ. Та ч одоо юм сэтгэлийн хөөрөлтэй юм бэ. За. Тэгээ би авчирлаа. Чи авчираагүй. Чи энэ театрын найруулагч гээд чи юу ч хийдэггүй. Энэ театрын хаалгаар орж ирдэггүй шүү дээ. Та битгий. Миний хүү энэ театрыг чи авч яваа шүү. Юм бол хүүхдээ өмөрөл дээш нь шидээд ах юм аа. За ямар ч байсан би авчирлаа. Явж би сум орон нутгийнхандаа дуулгаадах юм. Ашгүй дээ. За ашгүй. Ингээд манай Улаан тэгээ хотын төвөөс театр ирлээ шүү дээ. Харин тийм ээ. За миний хүү явж гэрэл гэгээгээ бэл. За тэгээ. Энэ гэрээ шатсан байсан За байхаа. тэгээрэй миний хүү. За. Тэгээ. За энэ юм шиг байна тий. За. Энэ муу юм шиг байна даа. Та нар бүх юмнуудаа сайхан бэлдээ тавиад. Харин тэгье. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За. Сайн байна уу? За энэ л тоглох юм байна даа бүгдээрээ. За нөгөө төвөөс яваа жүжигчд үү? Тийм байна. Яг яда. За сайн байна уу? Сайн байна. За би энэ сумын улаан булангийн жижүүр цэвэрлэгч хийдэг хүн байгаа. Сайн байцгаана уу? За энэ танилц манай хүү. Өстө нөгөө зурагтаар гардаг хүмүүс биш үү? Сайн байцгаана уу? За сайн байна Сайн байна уу? Сайн За байна уу? би клубийн ер нь бүхэл юмыг хийд юм аа. Гарчин, гэрэлтүүлэгч тэгэл ерөөсөө. Дарга боловсон хүчин нярав нягтлан гэрэлтүүлэгч хөгжим тавих тайз засагч бүгдийг хийн штэ миний хүү. Одоо энэ сумын улаан булан гэж ер нь 22 жил авч явж штэ ээж бид хоёр. Тий. Гоё юм аа. Одоо энэ ерөөсөө гүшиг мөшгийг манай ээж өөрөө ингэж гараараа оёсон. Би оёсон. Бүгдийг нь оёсон. Одоо энэ сандлын бүрээс мүрээсийг манай ээж л оёсон. Би одоо энэ эвдэж сэнхвэрсэн сандлуудыг өөрөө хаддаг. Мужаа ажилтай бас. Одоо та нар энд тоглох уу? Тийм. Яг Ээж. Манай ээж ээж. Би тэгэд одоо хувцас хунараа бэлдээд одоо ер нь бэлтгэл ажилдаа оръё. Аа байж. За төвөөс ирсэн улсууд та нарт нэг юм дуулгая. За. Миний хүү энд ингээд зөндөө авьяастай хүн байгаад байна. За. Ерөөсөө авьяас үзээд миний. Юу яриад байгаа юм? Байж одоохон. Ээж. Байж байгаарай. Гээ манай би зүгээр нэг суман дээр нэг 4 5 тоглолт хийсэн ухаантай юм аа. Тэгээд л ээж л худлаа хүүгээрээ бахархаал ингээл. За наашир миний. Яах гээд байгаа юм бэ ээж? За. За ингээд та нар тэгээд энэ тоглолтыг үзээд тийшээ төв рүү ороод хүн амьтанд дуулгаад. За. Нэг одон өгөөч, энд нэг юм авьяастай хүн байдаг хэдээд гэрээ заа юу. Одоо бай чи яах. Ээжээ. Үзэлтэй чи яах. За үзээ үзээ үзээ. За би тэгээд нэг 2011 онд авьяас асгарсан шөнө гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуулсан дуугаа дуулъя. За. Бургас модыг налан сухаа улиглах зүрх минь хайраар гинэ амрааг сэтгэлийн аясыг ялтай аяд гошин даашвшлэгэхөө амрааг сэтгэлийн аясыг ялтай аяд гошин даашвшлэгэхөө. За за баярлалаа. За ямар хугацаа сольё доо. Байж байж. Дуусааг байж яах гэдэг. Алаш. Ээж. Болиоч ээж. Ямар аймар юм бэ? Цус наадхаа. За. Ингэж дуулах чи яасан юм бэ? Би 13 онд санахын гэгээ гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуулсан дуугаа ээжтэйгээ дуулъя. За. Эр хоёр заагаа, бидний хоёр заагаа, эр хоёр заагаа, тэнгэрийн хоёр заагаа, эр хоёр заагаа, бидний хоёр заагаа, эр хоёр заагаа, тэнгэрийн хоёр заагаа. За авьяастай юм байна. За баярлалаа. За ямар хугацаа сольё. Би чи байзаач. Яах гэдэг? Ээжээ. Та яах гэдэг? Би наа чи хүн тоглолт хийж штэ чи байж. За байж. Үзэлтэй чи. За үзье үзье. Яг үзэлцгүй. Үгүй яг зүгээр тоглолт үзье. За. За би тэгээд уучлаарай 15 онд одоо чонын улаан буюу эхийн сэтгэл гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Ямар юм аа? Чонын улаан буюу эхийн сэтгэл. Аа азар байна. Үнэхээр агуу нэртэй. Тэрэн дээр дуулсан дуугаан дуулъя. За. Чимээгүй сонсон шүү. Усны минь сор өрөх дусмаа Үедэн санах юм өссөн нутгаа уулзаж амжаагүй. Одоо харж байгаарай. Ээжийн болохоор Уугуул минь асраа байма Насны намар гадай ирэхэд нартын жам ухаарлын Одоо сонсож байгаарай. За. Ээжтэйгээ байхад би баян байсан. Орилсоор мөн ээжтэйгээ очиж одод бүгдээрээ миний нүдэнд чуулдаг байсан. Инээсээр ижий минь надад ирэхэд энэ замд тэв наран ганцхан надгаар асардаг байсан. Бүртэн бүтэн зэрэглээ хормойтой минь олцож бүжин боргодын минь сайрыг долоолсон. Ижийтэйгээ байхад би баян байсан. Сүнсэн Судсан зогсож халууд өгсөн бурхны өвөр дээр тоглолт байсан. Сүнс зайлам харанхуйн дунд би сүүн өмөрч унтдаг байсан. Ээжээ. За баярлалаа. За. За маш За та их мундаг юм байж. За. За яг та нар тэр дуулгаарай хүмүүст авьяастай хүн баян хэлээрэй мэдэв үү. Тэгээ За. Бид нар одоо хаана очих Тэр өрөөгийг чи бүгдийг бэлдсэн байгаа. За, баярлалаа. Тэр хажуу талын онгорхой хаалга. За. Йоо ёо. За Ээж. За болцсон шүү миний. Ээж. Яасан. Эд нар чи учиртай гурван толгой дүүрээ тоглож байгаа гэсэн. Та тэр олонны хэсэгт нь намайг зүгээр ингээд нэг араар ингээд юу ч юу хамаагүй ингээд дээл өмсөөл ингээд явж байгаа гэж дуугаад байгаа Яг зөв. За тэгье за. Ээжээ. Хөөе миний хөө чи наашаа. За танай энэ жүжиг дээр одоо олонны хэсэг гэж байдгүй. За байгаа. Тэгээ миний хүү тэр олонны хэсэгт нь тоглоодох бол яадаг бол болох уу? Энэ одоо ингээд нэгэнт хийдсэн юм жүжигэн дээр бол одоо хүн орж болохгүй л да, тэгэхээр болохгүй. Ээжээ юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа? Чи өөрөө сая Би юу ярьсан? Та одоо болиотой би зүгээр л өөрөө юмаа хийгээд явж байгаа юм да. Юу гэж би энэ том театрын жүжигчтэй ингэж тоглож байдаг юм. Би буруу сонсч юм ба тэгээд. Яасан? Үгүй тоглоё л гээд байгаа юм тийм ээ? Юу яриад байгаа юм бэ ээжээ? Аа? Тоглох юм уу? Гүү. Тоглох юм биш үү? Тоглох юу? Тоглохгүй тийм байхгүй. Тий, угаасаа чи яагаад байгаа юм бэ? Тоглуулахгүй гэл ингээд ах чи хайшээ байж. Хүмүүс нь хангалттай байгаа болохоор тоглох шаардлага байхгүй. За. Уучлаарай, уучлаарай. За. Чи яагаад байгаа юм бэ? Би юу гэж хажууд нь би өөрөө тоглоё гээд ах юм бэ? Зүгээр хидээд үг гээд ах чинь та чинь. За манайхаан сургалтанд ороо, бэлтгэлдээ ороо нааш. Бэлтгэлээ хийнэ. Та энэ дээр байж болохгүй. За. Тий, бэлтгэл хийе. Би эмээ цай чанаад яваа тэр цай. За байж байгаа. Баларсан болсон. Нөгөө балган тоглох ёстой байсан нөгөө Дорж чинь хойд талын айлд ороод архи уугаад бүр тасраад ухаан мэдрэлгүй унтчихжээ. Гэхдээ энэ чинь яах юм одоо ингэ тоглолт эхэллээ. Харин тий балган байхгүй одоо яах Тэр яах юм бэ? Тэр сэргээгээч. Сэрэхгүй байна. Тэр яв яв тэр дуудаач тэр байхгүй. Халуун хүйтэн ус мус цац. Байхгүй нөгөө толгойгоор гарсан өнөөдөр яасан өдөр вэ хөө. Энэ юм бэ? Балган. Балган. Энэ дуусан. Мэдэхгүй. Нааш нааш. Нааш нааш хэм бэ? За би яг биш ачаарай ачаарай ачаарай. Уучлаарай, би зүгээр энэ цахилгааны утас янзалж байгаа дуулсан чи ахиж өмөлөхгүй. Чи дуулсан уу те сая? Тэгсэн. Тий. Дахиад дуул даа. Өглөө эртээ гарсан са өнөөдөр яасан болох юм шүү. Энэ чинь болчих юм шүү. Гойч. Энэ хоолойных нь тембр яг байна тийм ээ. Гойч тий. Чи энэ дууг бүгдийг мэдэх үү? Бүгдийг. А? Цугаар ингэ мэднэ. Яа. За. Хөөх юм байна юу яа. Манай балган тоглох чигтгүү. Үгүй манайхаан баларлаа. Нөгөө нэг балган тоглох залуу минь байхгүй шүү дээ. Балган байна. Энэ байна. Хаана байгаа? Энэ байна. Аль? Энд байна. Энэ. Аль вэ? Наа чи зогсож бай. Бүгдийг мэднэ гинэ. Энэ балган юм уу? Тий. Уучлаарай. За за. За аль цаг цаг болохоо Тоглолцдоггүй. За би чамд ёстой найз чинь шүү заа юу. Чи биднийг ёстой аварч байгаа шүү заа юу. Тэг чи ингэх ёстой юм нааш. Нэг сургууль хийгээд ингээд биш үү те. Чамайг наан чинь ингээд байж байхад чинь заа юу. Араас чинь маш их ууртайгаар хутгаа ингээд сугалж ирээд араас чинь шууд алаа. Чи яриа. Ээж. Ээж. Хүүгийн минь араас хутга далаа. Ээж чи жүжиг сургууль явж штэ. Чи та ямар сонин юм бэ? Чи жүжиг штэ. Тэр наа гутгаа далтыг гэж. Та чи одоо ямар ядаргаатай байгаа вэ? Хаа байсан хотын хотоос арай гэж ажил төрлөө алдаж ирж байгаа чинь энд нэг салбагасан ямбис авгаа ирээд ийш нь жишглөө тийш нь жишглөө. Ямар яргаргаатай ямбис авгаа вэ? Чи над шиг ямбгаар авгаас гараагүй юу? Үгүй манай эцтэй цэмцээсээ авгаа мэдүү. А? Манай ээж шал өөр хүн. Яа яа. Яах гэдэг чи? Нааш ороод ир. Ээж. Баач баач баач. Ээж. Нааш ороод ир. За одоо ингээд ээж одоо ихээр одоо юу болно? Чи энэ театраас хайчих юм бэ? А? Чи яах гээд байна? Түрүүний цаг Ээж. Боль доо та одоо. Та одоо боль доо жүжигийн сургууль явж байгаа чи ээж нэрээ. Би биднийг гутгаж тоглоно гэж ямар байдаг юм. За. Хөшгөө хаагаарай. Хөшгөө хаагаарай. Ээ за. Оо би энэ хайцын засчихноо. Сайхан цэвэрхэн зочиндээ хүлээгээд сууж байна. Өдөр бүрийн тайсан өглөө гарсан са өнөөдөр ясан өдөр вэ өглөө гарсан са өнөөдөр ясан өдөр вэ. Явдаггүй газар та хаанаас яваа бүхэн бэ? Үзэсгэлэн үзэх юм бол хурмаас тэнгэрийн байгаа. Өндөр дээд ноён минь уршин намайг хайрлаа. Үгийн хайртай түүнээсээ урвж ердөө чадахгүй. Хэрвээ надад халдах юм бол амиа би хорлоно шүү. Чиний гараа миний хутгаа ижинэ шүү. Юндэн ирлээ. За гоё гоё. Ямар мундаг юм бэ миний хүү чи ингээд. Та одоо яаж байгаа юм бэ? Яасан? Жүжигэн дундуур ингээд жүжиг самраад гүйгээд орж гараад байгаа юм болит. Дуулаад байгаа юм чи аман цангаж байгаа бол гэж гарч ирсэн. Юу яриад байгаа? Ямар мундаг юм бэ? Чи ч юм мундаг авьяастай хүн байсан юм байна. За би ямар ч байсан хэлдэх газар нь хэлээд одон тэмдгийг чинь сайхан. Ээ. За тэгээд тэрнээс гадна байна. Цаана чинь байна бас нэг хамтлаг ирнэ. Орчин үеийн Гарнат гэдэг хамтлаг одоо бад энд бас тоглолт хийхээр болж байна. Манай дээр дахиад тоглолт хийх юм. Тэгэлгүй яадаг. Би очиж тосож явъя. Гарнат хамтлаг ирнэ шүү. Яаш. Ээ гэдэг. Миний хүү одонтой боллоо шүү дээ одоо. Тэр одон молон яах вэ? Хүүгийнх нь мөрөөдөл биеллээ ээж. Ашгүй дээ ашгүй. Ээж та нар Гарнат гэдэг хамтлагийн бүжгийнх нь ард нь намайг бас зүгээр цуг бүжиглэжээ гээд гуйгаад байгаа шүү дээ. За тэг. За За тэг миний. Яа гуцаа өмсөө. Ээ тэр юм сэдв гэж. За ингээд мөн хүү маань нэг одонтой боллоо. Энэ төв театрын мундаг мундаг жүжигчтэй хамтарч тоглолоо. За ернээс энэ хэд хоолтой хийж байгаа. Би хоол хийж байгаа.